Зарим хүмүүсчтэй одоо спортын мэдээг хүрэхэд бэлэн болсон байна. Студиэд спортын сэтгүүлч Баатар Зориг ажиллаж байна. За Баатар өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр манай Монголын одоо хамгийн анхны мэрэгжлийн хөлбөмбөгч хүмүүс болох мөрөн маань одоо гадагшаа одоо хамгийн нэр нөлөө бүхий одоо багт шалгуулахаар явж армян улсын багт шалгуулахаар явж шүү дээ. Тэрний мөрөнгийн хувьд болохоор өмнө одоо Таиланд ус болон Сербид одоо бас тоглож байсан шүү дээ. Энэ талаарх мэдээллийг хүргэе гэдэг. Тэгэхээр UBS-д та бүхэнд бас мөрөнгийн Таиланд за Серб улсад мэрэгжлийн гэрээ байгуулсан талаар бол мэдээллийг цаг тухайд нь хүргэж байсан нэвтрүүлгүүдийг хүргэж байсан. Тэгэд мөрөн яагаад Сербийн багта гэрээгээ цуцласан бэ гэвэл за баг нь бол доод лиг руу унсан. За 3 дугаар лигт бол гадны тоглогч тоглохыг зөвшөөрдөг байгаа. Энэ гэрээний дагуу бол түүний гэрээ аль бие усаар цуцлагдсан байгаа. Автоматар цуцлагдсан гэж хэлж болно. Таиландын хувьд. Таиландын хувьд бол мөрөнгийн тоглож байгаа анхны гэрээ байгсан Краби FC баг түүнийг Сатун Юнайтед гэдэг баг руу бас зээлэр явуулсан байгаа. За тэгээд тус клуб бол плей-оффын шатанд аврагуудын лигт өрсөлдөд за дээшээгээ дэвшиж чадаагүй учраас өөрийнхөө карьерийн хувьд дараагийн алхам болгож Сербиг бас зорьсон юм үйл явдал болсон гэдгийг бас тодруулж хэлмээр байна. За тэгээд Мачо клубтэй байгуулсан гэрээ автоматар цуцлагдсны дараагаар Монгол улсад иргэн ирж Силинг Пресс багта бас энэ зун тоглосон. За үндсэн шигшээ багта бас тоглосныг үзэгч та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр мөрөнгийн хувьд мэрэгжлийн хөлбөмбөгчний дараагийн сорилт нь Армени улсад. За Армени хамгийн алдартай клуб Арарат багта бас шалгуултанд оролцохоор эх орноосоо мордоод байгаа. Тэгээд энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээллийг түүний менежер Такаши Моримотогоос бас тодруулсан байгаа. Энэхүү тодруулгыг үзэж та бүхэн дэ одоо хөргийе. Юуны өмнө би Силинг Пресс клубт баярлж талархсанаа илэрхийлмээр байна. Силинг Пресс мөрөнгө форма хадгалахад нь маш том тус хүргэж, түүний ард баттай зогсож чадсан. Улмаар Монголын лиг өндөрлөж шинэ клубын ирэлт гарсан. Мөрөнгийн видео бичлэг CV зэргийг Аз, Америк, Бразил, Австрал, Африк болон Европын 100 гаруй клубүүд рүү илгээсэн. Шинэ баг олох үйл явц их хүнд байсан. Гэхдээ Армени Арарат клуб түүнийг сонирхож байгаагаа илэрхийлсэн. Тус багийн зүгээс 1-р сарын 10-ны өдөр холбогдож, үүнээс хойш бүх зүйл их богино хугацаанд өрнөлөө. 1-р сарын 13-ны өдөр Арарат аль бие усаар урилга ирүүлж, 16-ны өдөр мөрөн Арменийг зориод байна. 18-ны өдөр мөрөн ихний бэлтгэлээ Ереванд Арарат багтай хамт хийнэ. Арарат клубын гүйцэтгэх захирал Артур Минасян мөрөнгийн бичлгүүд шигшээ багтай хийсэн тоглолтууд CV-тэй танилцсан. Үндсэндээ багийн удирдлагын сэтгэлд энэ бүгд нийцсэн. Одоо мөрөн бэлтгэл дээр ур чадвараа бүрэн харуулхал үзлээ. Үүний дараа мөрөн Арарат багтай гэрээ байгуулах болно гэж найдаж байна. За тэгэхээр мөрөн маань Армени одоо хамгийн алдартай нэр нөлөө бүхий клубд шалгуулах гэж байна. Тэгэхээр энэ Армени улс маань дэлхийн хөлбөмбөгийн түүхэнд ер нь ямар одоо түүхтэй, ямар амжилттай юм бэ? Тэг. Хамгийн сүүлийн үеийн жишээ хэмбэл Армени улсын хамгийн алдартай хөлбөмбөгч одоогийн байдлаар бол Хенрих Мхитарян. За тэрээр бол Германы Бундеслигийн Боруссия Дортмунд багийн бас гарааны гол тоглогчдын нэг болчихсон. Армени бол бас өөрөө хөлбөмбөгийн бас уламжлалтай юм орон. Зөвхөн толбот улсын бүрэлдэхүүнд байхдаа 1973 онд бол лиги авраг зүйл толгойд бас авраг болж байсан. Яг одоо мөрөнгө шалгуулж байгаа энэ Арарат клуб бол авраг болж байсан. За тухайн үед бол бас Арарат клубын бүрдүүнд хожим нь бол нэг авиасдаг хүлэмжчин төрсэн Хорен Аганисян гэж зүйл толгойд улсын шигшээгийн бүрдүүнд 83 оны дэлхийн авраг шалгуулах тэмцээнд гол оруулж ирсэн. За 1980 оны Москвагийн Олимпийн наадамд бас гол оруулж ирсэн юм хүлэмжчин байдаг. Олон авиасдаг хүлэмжчин төрөн гардаг ийм орон. За Арменд монголчууд их олноор очсон. Сурцж байсан юм байдаг учраас Монгол Армени хоёрын хоорондын улсын одоо хоорондын дипломат харилцаа их найрсаг гэж бас хэлж болно. Тэгэхээр мөрөнгийн хувьд одоо тоглолтын нэг хэм маяг энэ Армени багт ер нь хэрхэн зохицох юм болоо? Ер нь манай одоо спортын сэтгүүлчд ер нь хэрхэн яаж дүгнж хүлээж авч байгаа юм бол? Тэгэхээр Армени хөлбөмбөг гэдэг ярих юм бол одоо Кавказын орнууд Гүрж, Армени, Азербайджаны хөлбөмбөгчдүүд бол илүү тактик хүчтэй тоглолт гэхээс илүүтэй өөрийн техник ур чадвар дээр суурилсан юм тоглолтыг үзүүлдэг. За мөрөн болоолаас Монгол улсад байхдаа за жонглёр ч юм уу бусад тоглолтын техник, дриблинг, финтийн хувьд бол бас өндрөр үнэлэгдэг юм тоглолт. Тэгэхээр мөрөнгийн энэ тоглолт энэхүү чадвар нь бол Армени хөлбөмбөгт илүү зохицох магадaltaй гэж хүмүүс дүгнжээ. За дараагийн мэдээ ямар мэдээлэл? Тэгэхээр яг мөрөнгийн одоо Арарат клубт очисноор ямар боломж нээгдгүү гэдэг тал дээр бас би үзэгчтэй мэдээлэл өгмөр байна л да. Армени хөлбөмбөг бол дээдлийг 8 багтай. За гурван эхний гурван байр нь бол Европын хөлбөмбөгийн тэмцээнд оролцох боломжтой байдаг аахгүй. Тэгэхээр аврагуудын лиг ч юм уу Европа лиг одоо бидний зургатаар үздэг тэр лигт Монгол хөлбөмбөгч юм бас мөрөө гаргах ийм боломж бол байгаа. За Армени лиг бол одоогөр өвлийн завсралгаа авч чадгаа. Тэгээд Арарат клуб бол
3 дугаар орд бичигдэж байгаа. Хэрвээ энэ байраа хадгалж чадах эсвэл цааш нь ахиулж аварга болох юм бол магадгүй бид эрэх үйлдэлээс мөрөнг Европа лиг ч юм уу аваргуудын лигч бас харах боломжтой тийм. Энэхүү боломжийн талаар бол бас түүний менежерс асуусан байгаа. Энэ талаар одоо үзэж таах хүндээ тодруулгыг үргэлжлүүл хөргийе. 18-аас 24-ний өдрүүдэд Арарат Ереван хотод бэлтгэлээ хийнэ. 25-наас 2 дугаар сарын 2-ын 3-ны өдрүүдийг хүртэл Оросын холбооны улсын Сочи хотноо цуглуулалтад гарах юм аа. Үүний дараа Арарат клубын зүгээс албан ёсны шийдвэрээ гаргана. Үндсэндээ 90% нь тус клуб түүнд сэтгэл хангалуун байгаа. Харин үлдсэн хэсгийг мөрөн өөрийн ур чадвараа харуулан баттгах хэрэгтэй. Арарат одоогоор Армени лигийн 3 дугаар орд чигдэж байгаа. Мөрөн өнгөрсөн жил Сербийн 2 дугаар лигийн Мачва багтай гэрээ байгуулсан. Ингэснээр Европын лигийн багт очсон анхны Монгол тоглогч болсон. Харин Армени лиг 3 дугаар сард эхэлж 6 дугаар сард өндөрлөн Арарат авраг болвол аврагуудын лигт харин цомын тэмцээнд төрүүлэх эсвэл лигт 2 болон 3 дугаар орд эзэлвэл Европа лигт өрсөлдсөн шатнаас өрсөлдөх боломж байгаа. Энэ бол Монгол тоглогч УЕФА-гийн тэмцээнд тоглох бодит боломж гэж харж байна. This is big chance to play in Europe. За тэгэхээр мөрөн маань одоо Армени одоо гуравт чигч байгаа Арарат клубд одоо шалгуулж байна. Тэгэхээр энэ шалгуулахдаа ер нь ямар одоо нөхцөл байдал гэж ямар шалгуурууд байдгийг бол тээ. Ямар шалгууруудыг давах хэрэгтэй байдгийг шалгуулалтын үйл явц. Дээрэс нь нэгцэн хариун дээр нь хизээ гарах юм байна. Тэгээд өнөөдөр бол яг Улаанбаатарын цагаар 18 цаг орчимд Арарат клубтай хамгийн анхны бэлтгэлдээ оролцсон гэсэн мэдээлэл хэлсэн. Тэгээд UBS-ийн тав хүнд Армени улсаас ирсэн мэдээлэл цаг тухай бүртэн тав хүнд бас хамгийн түрүүнд хүрэх болно. Тэгээд шалгуулалтын явцын тухайд мэдээж багийн удирдлага, за багийн засалжуулагч нар бэлтгэл дээр их формыг нь харна. За мөн нарийн эмчийн үзлэгт бас орох ёстой. Хэрвээ ямар нэгэн бэртэлтэй байх юм бол тэр тоглолчдоо гэрээ байгуулахгүй байх татгалзах юм ихнээс клубт нь байдаг учраас иймэрхүү нарийн шалгуурууд хүлээж байгаа. За Ереванд бол 7 хоног бэлтгэл хийгээд за түүний дараагаар багтаагаа хамт Орос улбаас Сочи хотноо 2-7 хоногийн цуглуулалтанд явах ёстой. Тэгэхээр ерөнхийдөө 2-3-7 хоногийн дараа эцсийн шийдвэр гарна гэж шилж байна. За баатраадаа баярлалаа. За Монголын хамгийн анхны мэрэгжлийн хөлбөмбөгч мөрөнгөч болох мөрөнгөний талаарх мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Одоо үзэгч та бүхэн өргөжлүүлэн хотуудын цагаагаар мэдээллийг хүлээ авна уу.